Дэд дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2023 оны 6 сарын 2-ны өдөр Улсын хуульд өргөн мэдүүлсэн гаалийн тариф, гаалийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг асуудлыг Улсын хурлын чуулганы 2023 оны 6 сарын 9-ний өдрийн хуралдаанаар хэлцэж, анхны хэлцүүлэг бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороо шилжүүлсэн. Төсвийн байнгын хороо 2023 оны 6 сарын 21-ний өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн анхны хэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлд заасны дагуу явуулж, хуулийн төслийг зүйл бүрээр нь хэлцсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын их хурлын гишүүдээс асуулт санал гараагүй болно. Гаалийн тариф, гаалийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд хүргүүлсэн. Улсын их хурлын мөрхөн гишүүдээ, гаалийн тариф, гаалийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.